За төвшөгийн подкаст эхэлж байна. За төвшөгийн подкаст өмнө бол тулгайтай зөндөө ярьж ирсэн. Энэ удаа харин битээр бүр айгүй сайхан тохиоллоод нэг бичилж уулзах юм шанс гараад байгаа. Тулгайтайгаа ингээд подкастаа эхэлж байна. За ажил нь сайн уу? Ажил сайн байна. Хоёулаа ч подкаст хамгийн сүүлд чинь нийлээ унтчих хийсэн тий. Магадгүй шүү. Дунд нь нийлээ завсарлчлаа тий хоёлаа. Тийм. Нийлээ дулаахан байсан баг санагдчихэ. 8 сарч байсан гэж боддог шүү. За тэрнээс хойш бол хоёулаа ч хамгийн сүүлд бас нэгэн том том сэдвүүдээр ярьж байгаа л тэгэл дуусгасан санагдчихэ. Тэгээд хүнд сэдвүүд яриад. Тийм хүнд сэдвүүд яриад. Тэрнээс хойш бол нийлээ юу өнгөрлөө шүү. Дон цаг хугацаа өнгөрлөө. Ойр дуулцалтаагүй үзэгчд бол яг төвшөгийн подкастыг сонсдог усуд бол нөө тулгайг ингээ дахин оруулаач ээ гэд маш их хүсэлтүүд ирж ирсэн. Тэгээд битэр чинь нэг сүулт бол одоо бас нэг гоё сэдвэр ярина гэд нэг үлдээсэн байгаад байгаа шүү дээ тий. Тэрийг хоёлоо ярих уу эсвэл өөр сэдвэр чи ярилцмаар юм. Тэр сэдвүүнд бэлэн хэрвээ ярих гэвэл уулзаад 5 минутын дараа ийм асуулт тавина гэж та батсаггүй шүү. Төшөөтэй гял уулзаатгүй гэснээр шууд биш хийгээд эхэлсэн. Тэгснээр сэдвэрийн бэлнэ гэдэг чинь. За яах вэ? Бэлэн бэлэн. Шууд ярьж болно. Гэхдээ миний бодлоор өнөөдөр чи надаас яг асуумаар санагдсан байх юм бол асуусна. Би илүү зүгээр гэж бодож байна. Гал асуудал нь толгомдсон далаад гэж хэлж байна. Анх оюутан болж очисноос хойш 14 жил болсон. Аха. Хамгийн анх одоо гадаад орон ямар байдгийг ч гэсэн мэдэхгүй. Яг аяилжсэн л та өмнө нь сурагч байхдаа ганц хоёр орноор орж ирсэн. Европт нэлээд очиж утсан байсан. Гэхдээ яг нэг оюутан болж очиж ирснээс хойш 14 жил болсон. Их сургуульд 6 жил, 7 жил болсон байна. Эхний бүтэн жил чинь Польш хэлний бэлтгэлгээд үндсэндээ бол амралтын маягтай тэр хоорондоо соёлтой танилцаад хэлийн сураад тэгээд Польшийн соёл гэдэг хичээл ордог байсан. Аа за хэлний бэлтгэлээ хийж байгаа. Одоо бодож зүгээр тэр их надад нөлөөс юм уу гэж бодогддог байхгүй. Шал өөр соёлтой олон орноос ирсэн хүмүүстэй суулгаж байгаа. Зөвхөн хэл загаас гадна соёлын заад. Тий, соёлын загаад эхлээд бол хэл зааж байгаа. За. Тэгээд нэг хэн сарын дараа математик, физик, хийм нөгөө шинж ухааны салбаруудаар нь салбар салбараар нь сурж байгаа хүмүүсийн салгаад тухайн салбарын тухайн хэл ямар вэ гэдэг одоо яг тосгоо онцгойлон зааж байна шүү дээ. Математикийн хэллэгүүд нэг өөр, физикийн хэллэгүүд нэг өөр. Би чинь нөгөө информатик буюу IT байсан учраас математик, физик, хим, биолог байхгүй байсан. Ингээд өшөө дөрөлт хичээл нь соёл гэд ийм дөрөв хичээл болчилж үдсэжсэн. Тэгээд нилэн явуулж хагаад Польшийн соёл ямар юм, шашингаараа юугаараа өөрийн хичээлөө зааж байгаа. Ингээд надад гацтай гэж таарсан юм нь бол юу байсан бэ гэхээр тэр хичээл болгоныг анги дааж авсан багш нь өөрийнхөө үзэл бодлоор илэрхийлдэг байхгүй юу. За гэсэн чинь надад ч юм уу одоо манай группуд манай Эва багш гэдэг Эва гэт. Айго гоё тайлбарладаг. Чин сэтгэлээсээ тайлбарладаг. Тэгээ зөвхөн нэг онлын хүрээнд биш. Хүний амьдралын Польшид хөгшин хүн гэдэг нь залуу хүн гэдэг нь бидний үзэл бодол юм гэж зөвхөн шашин соёлоос гадна Польш хүн амьдралыг ямар үзэлтэй вэ гэдгийг бид нарт ингэ суулгаж гисэн. Бид нар тухайн үед бол мэдээж мдэг өнгөрч байгаа байхгүй. Тэгээд нөгөө энэ орны онцлогийг бид нар ингэ айгүй сайн санаандгүй байдлаар мэдсэн болохоор дараа нь их сургуульд гараад нөгөө Польш хүүхдүүдтэй харьцах, Польш багш нартай харьцахад үзэл бодлын зөрүүг мэдэрсэн ч гэсэн угаасаа ийм ялгаатай гэдгийг мэдсэн байсан болохоор ийм асуудал байгуу баг үүссэн. Ингээд яахач сэтгэмгүй санагдах юм болонгууд одоо Монгол хүн Польш одоо Европ хүн гэж үздэж байгаа сэтгэлгээний хувьд ингээд зүгээр энгийн юм дээр хүртэл айгүй энгийн ялгаа үүсдэг. Тэгээд гэрээсээ хол хүнд чинь тийм айгүй хүн тусч байгаа байхгүй. Тэгэнгүүт тэр бол яг надад амар тос алсан юм шиг санагдсан. Тэр хүмүүсийн ялгаатай гэдгийг би бүр ерөөсөн их сургууль бүтэн жилийн дараа эхний бэлтгэлээ төгсөөд бүтэн жил явна шүү дээ. Нэгдүгээр курст орохдоо л энэ хоёр соёлын асар том ялгаа байгаа юм байна. Тэгэхээр би гадаад хүн би ойлгох ёстой гэсэн байдлыг ерөөсөн эхний өдрөөсөө л хэрэгж үзчихлээ. Зүг зүг. Соёл дотроо чи түрүүнд хэлчихсэн шүү дээ. Нөгөө нэг шашны талаар бас нэг жоохон судалсан. Тэрний талаар хичээл өгсөн гэсэн үг л тийм. Тэгэхээр чи өөр бас Монголд чинь юуны туркийн сургуулийг төгсчөөд очсон шүү дээ тийм. Тийм, Монтуркийг төгсөө. Тийм, Монтуркийг төгсөөд очсон гэхэр чинь бас нийлээ Монголын зан уу, сашин энэ бүгдийг бол мэддэг болчоод очиж байгаа хүний хувьд тийм. Энэ Польшууд энэ шашин шүтлэг, энэ зан уу, мухар сүсгийн хувьд ялгаа нь юу байсан бэ?
одоо би ингээд ханаад идэхгүй манай монголчууд амар тийм мухар сүсгтэй юм шиг. Тэгм мухар сүсгэ энэ өөртөө зарим шашин гэж хөлцөн яваад байдаг тий. Тэгэхээр энэ хоёр хэрэг холилдсон байдаг юм боошуудын дунд. Боошуудын хувьд мухар сүсгийг 0 гэж айж болгож байсан. За. Энэ хоёрыг хайрцсан. Аа. 0 бүр 0. А шашна 100% дэдэлдэг гэж. За 60% дэдэлдэг гэж л. Ягаад гэвэл баруун Европт орчиж байгаа зүн одоо пашиг одоо сүүлийн үед. Ягаад бол Европ бол Европын холбооны бүх улсууд дотроос шашныхаа шашин шүтдэг хүнийхээ эзлэх хуваараа номер нэгт явчихдаг. Па тийм юм уу? Бас орноч одоо Швед мэд чи байжсэн шашин хэдэн хувь нь хэрсэн шашинтай байна? 10 20% л багтай тий. Тэгээд тэдний бас эзлэх байр суурь өндөр шүү Шведд бол. Тий. Гэхдээ яг ард иргэдэн залуучууд нь бол нэг хайхтай шашинтай гэдэг тий. Нийт уур бол нийт ард иргэдэх талт нэр нь хүрдгүү. Бүх Европод 50%-аас доош шашингүй гэж байна. Гэхдээ шүтлэггүй хүрс тоттой биш. Пашууд болохоор 75%. Одоо багсаа 73-аар орж ин 70-аас бага болчлоо л гэдэг байна. Гэхдээ нийт ард иргэдийн 70% нь шашинтай да үнэт гэж ойлгож бол. Яхав чи мухар сүсгийн талаар ярих юм бол тэдний энэ тал дээр ямар ойлголттой байдаг? Ийм юм ийм хэрж болж гинөө гэдэг. Би уух үзлийг л хэлчихв үү, тийм үү? Тинэ л говийн үйлсэн бодол. Тий. Тухайн орных нь одоо би шашин ингэж үздэж байгаа байхгүй. Тухайн орных нь хүмүүст бүх юм зохидог. За. Гэж үздэж байна. Юу гэсэн үг гэхээр пошид тэгж амьдралын хэм маягтайд нь хэрэгсэн шашин маш сайн зохиж байгаа байхгүй. Тэр нь бол өмчийн ойлголттой байхгүй пош орн чинь. Аан за. Гэр бүл өөрөнгө гэсэн газар таах хэвээр. Энэ газар минийх. Дээр нь байшин барьсан байх хэвээр. Энэ миний гэр. За бүх гэр бүлийн хамиг дотор оруулна. Хинтэйч уулзахгүй гэж болно, уулзаж болно. Хүнтэй уулзах нийгмийн харилцаа нь хоёрдугаар тарж ирж байна. Нэгдүгээр гэр бүл. Үгүй ээ, байшин газар хоёр нь. Аа. Хүн нь ерөөсөө биш. Байшин газар хоёр нь. Байшинтай газартай хүн болвол өстэй нэр үнэхээр сэтгэл хангалуун байна гэж үздэг. Үгүй тийм үү. За газрыг нь хинч булаахгүй. Аа. Тэгэд амьдрах газартай. Тэгээд тэр хүн чинь үнэхээр хоол идэх юм бол аялж болно, зугаалга хийж болно, юм хөдөлж болно. Яг өөр өөр үстэй тий. Хамт олон гэрүүлгүйсэн ч бол хамт олгүйсэн ч болно. Бүх л бүтэн 6 жил нэг байгууллагад ажиллачаад байгууллагаа нэг ч хүнтэй арай оройн хоолнд гараагүй байх ямар ч асуудалгүй нормал үзэгдэл. Ямар ч асуудалгүй зүгээр байх л асуудал. Хамт олон шинжил гэж би л байгууллагад хийсэнгүү. Их сургуульд манайх шинжилгээ зохиогдсонгүү. Би 7 жил сурлаа. Шинэ жилд би явж идсэнгүү. А найзуудтайгаа хэн дуртайгаа яваа. Нийтийг хамарсан юм хийхгүй. Хийж болно л та. Би диплома авсан чинь Америкч ингээл юм бичээл ингээл шиддэг штэ малгай өмсөөл тий. Дипломын хувц өмс өмсөөл. Тэгсэн чинь миний диплом гарцсан гинэ. Ингээд мэйл над руу очиж байгаа байхгүй. За завтай үеэс ирээд сургуулгач Канадаас ирээ авчаарай гэж байгаа байхгүй. Хизээж авч болно. 2 жилийн дараа ч авч болно. Таны нэр дээр байж байгаа шүү. Аа. Би чи одоо төгсчөөл одоо нэг юм одоо надад ховц өгөх юм болоо, юм өгөх юм болоо гэдгийгсэн чинь. Яг хуу манайхс бол инженерийн сургууль болохоор тийм юм хайцсан го баг. Яг манай хотын манай сургуультай дэргэлдээ бас нэг 35 мянган сурагчтай айгаа том сургууль байдаг. Тэд нар бол зааландаа сулрж агаад нэг салбар салбараараа малгайгаа шийддгийн. Аа. Манайхын инженерийн сургууль тэгсэн чинь тойшийн инженерийн сургуультаараа номер 1 сургууль байгаа гэдэг. Тэр дипломыг чи би авах гэж мөө юм болчиход байдаг. Гэтэл яаж ийнэ гэсэн чинь надад дипломыг мань ямар ч үг гэсэн чинь ирсэнэ нэг савцаас гаргаж ирсэнэ та энд авсангаа гараасаа зурч ингээд баяр хүргэж байх. За баяр хүргэж хэлсэн баха. Тэгээд дорн чиканы гараасагтай манай мөр одоо юу дааж авсан багшин гараасагтай диплом 3 хувилбарыг ингээд өгчихөж байгаа байхгүй. Тэр диплом дээр хүртэл хандах үзлээ бид шал өөр байгааз. Тийм бай. Тий, тэгэхээр тэгэхээр юу гэж ойлгож байна гэхээр төрний асуулт руу ороход тухайн орнд тухайн шашин яг ингээд зогсож байгаа байхгүй амьдрын хэм маягт. Аа. Монголд тэр мухар сүсгэл зохиод байндаа гэж хэлэх гэж штэ би. Аа. Энэ бол их баярлаад инехэрч бас зүйл биш. Гунигхай зүйл биш. Хов төвлөнгийн ирэхээр л бид нэр мухар сүсгэлт их дуртай болчлаа л гэж хэлэх гэж байна. Аа. Энд яагаад дуртай болоод юм? Үгүй юу нөлөөлөв. Би Монгол хүнийхээ хувьд өөрөө мухар сүс ингээд хүмүүс намайг ингээ яриахаар би тулгай мухар сүсгийг буруутгаж ийж юм уу? Сайлж юм жоод. Би юус юм ийм миний хувь чанар бол сайлдагч хүү, муулдагч хүү асуудал нь юм байна л гэж хэлж байгаа зүгээр чинь. Монголд мухар сүсэг айгүй гой зохиж байна гэж хэлж байна. Тэгэхээр энийг сайн гэд ойлгосон хүмүүс нь сайн гэдэг улам мухар сүсэргийг дэлгэрүүлээд явна. А муу гэд ойлгосон хүмүүс нь
тэр мохор цэцгийг дарахын төлөө нийгмийн одоо өшөө мохор цэцгийг эсрэг юу гэдгийг нам зохиол уншдаг гэсэн зөв мохор цэцэг хэрэгтэй хэрэггүй юу гэд судалгаа дээр хийгээд явж болно. Тэгвэр миний байдлаар бол манай нийгэмд бол мохор цэцэг байна уу байна. Тэр нь их загсан байна. Сууж ийн суух бүрэлт юм нь үссэн байна. Нэгэнт бүрэлдсэн учраас тэр чинь ингээд байгаад энэ дэрэг алхах болгож чадахгүй байна. Магадгүй царин тохиолдолоор мохор цэцэг нь байх нь ч буруу зүйл биш үуч болно. А гэхдээ яг урт хугацаанд Монгол улс хөгжлийнхаа голдролд ороход мохор сурах хэсэг хэрэгтэй үгүй юу гэдэг дээр л жинхэнэ мэрэгжлийн эрдэмтдийн судалгаагаа хэлэх байх та. Би бол хувьдаа загч ийн гэдэг би бол хувьдаа үнэнгээ хэлье би бол харамсаж байна. Би ч бас яг энэ дээр чамтай адилхан харамсаж явдаг хүний нэг л байна л да. А тэгэд би бас нэг өмнө төвшөгийн подкастаараа зарим нэг улсуудтай ингээд энэ мохор сүсгийн талаар ярилцсан байдгийг ер нь бол тэг яг хөө тэнчэнэс ингээ зарим нэг нь аа та нар одоо мохор сүсэг шашин эдрээ ялахгүй ярьж ин марж ин эдрэгэл темирхүү усууд хандлах нь ажиглагдчихл байсан л та. Тэгээд өөрсдөө үнэхээр мохор сүсэг шашин хоёроо ялгаад байгаа мó гэхээр бас үгүй байгаад тах тий. Өнөөдөр ус засуулхаа зурхаа дээрээс хараад зурхаан ухаан эдрэгэл нэг аим суртэ суртэл юм яриад итгэл ус засуулах өдрөө хардаг. Дээрэс нь ингээл бүхэл юмаа ингээл янз бүрийн юмнаас харддаг. Тэгээл одоо янз бүрийн юм байгалийн үзэгдэл итер болохоор янз бүрийн юмтай хольж боддог тий. Муу ёрлоод байсан ч гэж ах шиг тий. Станер муу юм далалчлаа ч гэж ах шиг тий. Гэхдээ энэ шашин юм уу? Энэ мохор сүсэг юм уу? Гэтгээ өөртөө ч ялахгүй байгаад байгаа нэг тийм зарим нэг хүмүүс харагдаадах юм тий. Тэгэхээр чиний ойлголтоор энэ мохор сүсэг шашин хоёр яг тоочны тий. Яг ялгаа чи нэг салгаад хэлээч гэвэл яг юу гэж хэлэх вэ? Хэлж чадах юм шиг дэвчлээ шүү. За. Хэлж чадах юм гэхдээ хэрэгжүүлж чадахгүй юм байна. Айгүй наад чи болоод одоо ялангуяа залуу хүний ирэх мэдлээс оюун санаанаас давсан асуудал. Яг нь мохор сүсгийг ойлгох юм бол хүний ухамсаргүйгээр даган дуурайж байгаа нэг зан хуулийг би бол мохор сүсэг гэж бодчих. Тэр хүн өөртөө хэрэгтэй хэрэггүйгээ ч мэдэхгүй дагаж байгаа. Зөнгөөрөө л дагаж байгаа. А шашны хувьд бол уг нь бол энэ намайг ингэж тайвшруулад энэ надад ингэж хэрэгтэй. Тийм болохоор би энэ бурхныг шүтгий гэж байгаа бол би илүү шашин гэж хэлэх гээд байна. Хүний хандж байгаа хандлага. Хүн санаандгүй байж байгаад нэг унтсан чинь бөмбөг өшөлчлөө гэж бодтой те. Зүгээр яхаа бөмбөг өссөн чинь хөлөө өссөн чинь бөмбөг өшөлчлөө те. Энийг хөл бөмбөг гэж хэлэх үү? Бөмбөг шилжүүл гэж хэлнэ сте. А гэтэл мэрэгжийн хөлбөмбөгч Месси ч юм уу Роналдо те бөмбөгийг маш хүчтэйгээр өшөглөе те. Энийг бол би шашин гэж хэлээ. Ягаад бол тэр мэддэг юмараа мангар хүчтэй өшөглөж байгаа байхгүй. А би хүн болгох өшөглөж чадна гэж хэлээгүй шүү тийм ээ. Тэр мондог хүмүүс мэрэгжлийн төвшөнд бөмбөгийг хичнээн хүчтэй өшөглөж гин. Өөрөөр хэл ойлгоцоо энэ надад ийм хэрэгтэй гэж үзээд тэр юм хэрэгжүүлж байгаа би тэрийг шашны гэж үл. А би бол хувийн хүн бол хувь тайланд итгэдэг хүн байхгүй. Хүн яаж хичээгээд хов тавлингийн гол дэрлийг бол жоохон залуртаас шүү өөрчилж чадахгүй гэж боддог. Аа, харин юуны эсрэг байдаг вөхөр бүх амьдралаа хов тавландаа даатгах чад өөрөө юу ч хийхгүй суухыг бол би харин мохор сүсэг гэж байна. Өөрөө бүх чадах зүйлийг хийчээд тийм ээ. Тэгэд үлдсэн зүйлийг хов тавландаа даатгах юм бол би тэрийг шашин гэж хэлж байгаа хэрэггүй. Ягаад бол миний ойлгохгүй тэр их хүч байгааг би хүндэлж хайрлаж байгаа байхгүй. Гэхдээ аль болохоор л өөрийнхөө чадах, өөрийнхөө мэдээ гэж. Ийм залуу хүн юу ч чадахгүй шүү дээ. Юу ч мэдэхгүй чадахгүй. Тэгэхэр чин тэр хэмжээндээ тэгж бийс бүхнийг хийлээ гэж хэлж чадахгүй л дээ. Өөрийнхөө чадах 5% чи. Энэ үлдсэн 30% тавиландаа даатах ил гэсэн бодолтой л байна гэсэн. А зөвхөн өөрийнхөө чадах 35%, 35%-ыг нь морсдөгтэй даатах чаал сүсэл зөвхөн үсээ засвалдаг өдөртөө даатах чаад явж байгаа юм бол би жоохон тэрийг бол би баран мохор сүсгэл гэж хэлнэ. Тийм бай. А хэрвээ би өнөөдрийн хийх ажлыг хийчээд тэгвэл би өнөөдөр үсээ засуулах өдөр харж байгаа бол би өнөөг бол буруу гэж хэлэхгүй. Ягаад гэвэл надад зөвхөн үсээ засуулахаас гадна асар их сэтгэлийн тайвшрал өгч байгаа учраас тэр мохор сүсгийг миний хувьд бол ашигтай хартал та зөв үр дүн өгч байгаа. Би хувьд яг зүгт шүү. Тэрвээ би одоо шүтж байгаа ч гэдэм үү ихтгэл бишрэлээ гаргаж ирэйг бол тэн дээр ямар нэгэн юу байх хэрэгтэй философи байх хэрэгтэй тий одоо ингээд дэлхийд одоо үнэлэгдэж байгаа тэр шишингууд чи ингээд за бүр аймар гүн судалдаг юм ахэд бүгд өөр өөртөө хэлэх гэсэн философи та
өөр өөртэйг гэсэн одоо жанжин шугамтай байгаад байгаа байхгүй тий. Буддын шашинт ч тэгээд ингээд бүгднгийн нийлүүлэлээ харахаар бүгд нэг одоо түүх нь л өөр болохоос шүү нэг л юмруу чиглэгдээд байгаа юм шиг бас надад санагддгийг тий. Нөрөө чиглэдэг гэж хэлэх гэж чи. Одоо нэг л хүнийг сайхан амьдруулахад хүний оюун санааг тайван болгох тий. Энэ шашин ч өөрөө тийм юмруу л чиглэгдээд байгаа юм шиг шашин гэж хэлээд байгаа одоо тэр философи нь өөрөө А тэрнээс биш одоо өнөөдөр яг Христийн шашин шашин мөн үү гэхээр зарим нь үгүйсгээд түүл зарим нь үгүйсгэж байгаа юм чинь шашингүй л одоо бүтэн бүх нийтээрэл яах хэвчээ тэрийг шашин гэж хүлээн зөвшөөрөл бүгд үгүйсэхгүй байх хэвчээ тий Тэр чинь бас айгүй хэцүү а гэхдээ эдний бүгднгийнх нь философийн харахаар бүгд нэг юм а түүхүүд нь өөр байгаад байгаа тэгэхээр нэг л шашинтай юм болов тэгэхээр тэр нэг л та байдагтай адилхан тийм болов гэж би бодлоо. Яг чарга хүний хэрэгцээ баг болчих гээд байна шүү дээ. Шашин чирс өнөө яг сэтгэл санааны тайвшрыг олоход шашин яг чарга хэрэгтэй гэж. Манай монголчууд маань одоо чамааг ингээ өмнөх юм би ингээ бас бодсон байхгүй. Би жоохон ядраад байгаа юм уу та миний хорны тийм монголчууд маань тийм энийг одоо жишээ нь юу гэдгийг энийх энэ зээлч гэдэг юм уу тийм тэгэд нэг сүлийн үеүүдэд амьдралууд нэг жоохон хэцүү байгаа учраас Яг тийм гудамжаар инээмсэглэж авдаг хүний тоо цөөхц юм бол бас стресс ихтэй үйлчлэл магадгүй үүсэж байгаа. Гэдэг талаас нь асууж байгаа шүү. Тийм. Тэрнээс ш хинэн лаг гой хөөрхөн бэ гэж асуугаагүй. Яг чиний хэлсэн дээр бол хүмүүс инээлж байгаа хүмүүсийн тоо цөөхөн гэж дээр бол би яг бас тийм байх гэж анзаарсан хэлэх хэрэгтэй баг. А нөхдлөр тэгтээ хоошин амьдралч гэсэн одоо нэг дэлхийн нийтийн амьдрал эдийн засаг ингээд хямраад эхлэхээр бүх хүмүүсийн сарын орлого багасаад эхэлж байгаа байхгүй юу боддоор. Тэнгүүд бүх хүний инээж байгаа чанар ингээд багасаад байгаа юм л да. Тэр бол яг зөвхөн Монголд гэхгүй би яг бус Европын орнуудад бас төстөл гэж хэлэх гэж шүү. Нэг хахтар Монгол илүү муу байна гэж би л хэлж чадахгүй. Надад бол эх орондоо ирсэн байна гоё байна. Хүмүүс надтай инээж харьцаж байна. Над гоё яа. Үйлчлэлийн салбарууд бүр үнэхээр гоё болсон байна. Гоё хөгжиж байгаа. Үнэхээр гоё болж байна. Хүн яг ингээд ер нь гэхдээ бүр муухай байсан ч гэсэн эх орондоо хүн илүү чөлөөтэй илүү ажиглалтай байдаг баг. Тэгэхээр тийм ээ. Төрөөний нэрсэн энэ дэр харин нэг мөрөдөл хэлчихв. За тэрэн дээр юу вэ гэхээр зөвхөн инженер гэдэг фаш чинь инженер гэж цалаг гэдэг юм байдаг та. Инженер гэдэг цалтай баг. Инженер хүний хувьд зөвхөн дэлхийн аль шашин тэр шашныг дагж байгаа хүмүүсээг сэтгэлийн амар амгалантай илүү байлгаж дээ. Тэгээд шашныг инженер хүмүүс ч юм уу одоо шинжлэх ухааны хүмүүс шашны хүмүүс ч хоц тустаа шүү дээ. Тэгэж болохгүй л байх л да зүгээр тэгж судалж хагаад тэгээд хүмүүсийг одоо хамгийн их ажиглалтаа байлгаж байгаа шашинг нь олоод бүхэн тараач хийсэн гэх зүгээр хиймлэр өрөөд би шүү дээ. Тэр чинь одоо шашингууд тустаа байлтаа л шүү дээ. Байлдах биш. Хин илүү одоо тухайн шашныг дагж байгаа хүмүүсийг жаргааж ийн гэдгээрээ бас өрсөлдөх хэрэгтэй юм болов уу гэж өрсөлдөл байгаа хаал да. Тэгэхээр тэрийг нь яг эрдэнтед сууж байгаа. За чи хэдэн хүн танахыг дагдаг юм бэ? Хэдэн хүн танах жаргаж ийн гэдэг. Хэдэн хувь нь илүү мөнгө олж байгаа гэж асуугаагүй шүү бэ. Хэдэн хувь нь хэдэн хүн илүү мөнгө олж байгааг уугаас Христ бусдыгаа бүр бодоолгоно л да. Бусдууд нь баг мөнгө олохгүйтэй адилхан байгаа. Бүх буддын шашин шүтдэг орнуудын нөгөө дотоодын нэгд бүтээгдэхүүнийг нийлэхэд баг нэг Христийн шашны дотоодын нэгд бүтээгдэхүүн өрөхгүй баха. Би баг тэгэл. Тийм үү. Тэгвэл одоо хамгийн мөнгөөр бодох юм бол хамгийн баян шашин бол Христийн шашин ба. Тэгээд дотор төгс зөндөө болно. Христийн салтын чинь ингээд салчингууд нөгөө мормонууд илүү баян гээл дотороо дургуцаалаа тархаал ингээд ийм болоод гэдэг гисэн. Яхаа Америктнийг удааг болохоор сайн мэдэхгүй л дээ. Тэгэхээр яг шашнаар бодвол дэлхийн бүх баян орнууд Христийнх. Араби нэг Араби Эмират, Катар гэдэг хоёр орн байна. Араби шашинтай болоо. Сауди Араб байна. Хүнийхэн тоогоор ингээд яхаа бол мөнгө биш. А зөв нөгөө хүн дөгч байгаа одоо хүний ажиргалтай байдлыг нь гэж байгаа судалгаа хийх юм бол их сонд гарах байхаг зүгээр ховдоо боддгийн. Наад тийм судалгаа хийж чадах ч хөө яахгүй л дээ зүгээр тийм хэрвээ энд энэ судалгаа авах юм бол уншихсэн л гэж боддог л доо. За одоо өөр гоё юм яриа гэсэн тийм ч юм. Нэг өмнөх подкастуудаар олвол чи бас хэлжсэн шүү дээ энэ судалгааны ажил төлхөө хийдгээ гэдэг. Тэгэхээр чин одоо ингээ сая ингээ эдийн засаг масыг дэлхийн эдийн засгийн талаар хоёлаа нэг талт ингээ сая ярьлаа шүү дээ тий. Энэ эдийн засгийн энэ одоо Америктийн энийг байж байгаа байдал нь бүх орнуудад нөлөөлж байна уу? Нөлөөлж байна. Европ шууд нөлөөлж байна. Амар шууд утгаараа бас нөлөөлж байна тий. Маш эдийн засгийн хүчрэхэг орн байсан ч гэсэн энэ нөлөөлөл манайх шиг юм жижиг хорнуудад
тэднээс илүү их хүчтэй нөлөөлдөг юм болов уу би л хувьд хараад байдаг хөө. Энэ тал дээр чамд судалж мэдсэн юм байна өхөө. Яг хөө нөлөөлж л байгаа юм л та. Гэхдээ миний хувьд л илүү өөдрөг үзэлтэй байдаг шүү. За. Бүр жинхнээр өөдрөг үзэлтэй байдаг. Харин магадгүй бид нэр ийм жижигхан одоо гэдэг хэмжээний хувьд амар том шүү. 17 тоо шүү. Тэгэхээр хэмжээний хувьд бол баг 17 тоо гэдэг ирдэжсэн болно. А тийм өртлөө жижигэн бах тусмаа бид нэр илүү одоо давад талтай цаалтай шилжих. Одоо ерөөсө биднэрт Европын технологиг оруулж ирээл ашиглах боломж байна. Америкийг ашиглах боломж байна. Арабаас юм ашиглах боломж байна. Энтхээс ашиглах боломж байна. Сайн гэсэн болгоныг оруулж ирэх боломж шүү дээ. Одоо манай гудамжир чи бүх орны машин явж шүү дээ. Тэгэхэд бол орон орон чи өөр шүү дээ. Янз бүрийн орны машин явахгүй орноч ч гэж байгаа. Тэгэхээр би бол энийг илүү давад тал гэж хараад байна. Яагаад вэ гэхээр бид нэр бодлого тодорхойлоход оролцох шаардлага байхгүй. Дэлхийн ирээдүйд одоо дэлхийн ирээдүйд өнөөдөртөө бид нэр санаа зовох хэрэг байхгүй. Одоо нийтээр нь дэлхий одоо ингэчлээ хэвчлэг бүтэн дэлхийн нийт бодлого гарцсан тэрийг нь асар ер нь дэлхийн хашаа гэж үзэн асар сайн ойлгоод тэрэнд нь аль чадах зөгцөөд гэтээ тэр нь өөрийн гэр дотор буюу улс орон дотроо яавал биднэрт илүү зүгээр үү гэдгээ бодлого зөвцруулж чадах юм бол илүү дотроо илүү нэгтрэл шатаа зодлогоо зөвцруулж чадах юм бол гадны нөлөөнд бид нар орохгүй байх магадлал айгүй өндөр. Аа. гэж бодчих. Яаж гадаа том технологиор тэмдэх юмраа том эдийн засгийн дайм болж исэн гэсэн. Гисэн бид нар дотоод тал биевнийгээ сайн ойлголцоо дэмжиж чадах юм бол тэрэнд ячих байх гэж боддог. Айл орхич гэсэн тийм шүү дээ. Тэр үлийнхаа одоо хоёр хүн хоорондоо л хайртай байвал тэр гэрүүл одоо ямар ажил хийх нэрээс хамаагүй байдаг шүү дээ. Ажиглалтаа амжирч болдог байхгүй. Одоо үгүй гэх юм бол зөвхөн захирал нөхөртэй юм уу захирал эмэгтэй одоо их нэртэй айл жаргана гэж гарах гад байна да. Тийм. Тэр бол үргэлж худлаа шүү дээ. Яг захирал нөхөртэй хүн илүү гоё машин унаа гэвэл би үнэн гэж хэлнэ. А тэгтээ захирал нөхөртэй хүн илүү ажиглалтаа амжирнаа гэвэл би мэдгүй гэж хэлнэ. А тэгтээ тэгэхэр үгүй гэж хэлчихээр оо захирал бол гэрүүлдэ ажиргалгүй гэж хэлж бас болох уу? Бас болох. Бас болохгүй. Тэгэхэр гэрүүлийн харьцаанд асуудалгүй одоо сайн бат бүх байх тусмаа л тэр гэрүүл ажиргалтай болох гэдэг нь шүү дээ. Тэр мөнгө хоёрдугаар дарж ирж байгаа шүү дээ. Тэгэхэр яг энтэй адилхан манайхны одоо дотоодын хоёр намын бодлогоч байдагсан ч юу тийм ээ. Энэ бодлого нь айтайхан болоод явчихвал гадны үлчин цолоноос болж бид нэр зовоод байна гэж хэлэхэд бол бас хэцүү байх л гэж бодож байна. Аа тийм. Юуны хувьд бол яг түүхэн харах юм бол бид нэр чинь дэлхийн түүхийг сүүлийн 2000 жилийн 400 жилийнхэн түүхийг баг монголчууд бичих гээд байгаа юм санагдаад байгаа. Бичсэн юм шиг санагдаад байгаа. Аа. Дэлхий дээр их тайм гэж юм оршиж болно гэдгийг гаргаж ирсэн юм шиг санагдаад. Аа. Санагдчих шүү заа. Тэгээд тэрний талаа дахиад өөр юм ярьцгаая. Зүгээр л хувьд их өөдрөг байдаг. Аа. Тэгэхээр дэлхийн их тайны түүхийг хэсгийг нь тэгээ дайнгу 400 жилийн үүсгэж чадсан хүмүүс одоо ийм айтайхан цагт бол нэг 500 жилийн үүсгэх гой соёлыг үүсгэж чадна л гэж бодчих. Одоо бусд хүмүүс ямаа тохирлож монгол хүн болгон жаргалтай байх төрийн бодлогыг төр маань үүсгэж чадах байх л гэж бодчих. Тийм байх. Зя толгойтхан гэхээр ингээд шин шин бодож байгаагүй надаа ингээ олж хараад мэдэж аваад байгаа нэг сайхан байгаа гэдгийг нээрээ бас бидрийг бас тгий давуу тал болгож болох юм байх тийм. Гэхдээ амархан гэж хэлээгүй шүү дээ тийм. Энэ амархан биш. Асархан бүр бид нар жижигэн гэсэн том усаас баг ижилхэн болон илүү ухаантай байж чадна. Амархан бол биш. А хэцүү гэхдээ хийх боломжтой. Боломж нь ахиг өндөр байна гэж хэлдэг шүү. Гэхдээ уг нь миний харж байгаагаар ийм цог хүн амтай байгаад тэрэл хүн болгоно жаргалтай болгоод авчих хэрэгтэй байхгүй. Тэгэхгүй 10 сая 20 сая болсон дараа бүх хүнийг жаргалтай болгох айгүй хэцүү байхгүй. 3 сая 4 сая байгаа дээр нь тэр засаг маань бүх 3 сая хүний яаж жаргалтай болох уу гэдэг дээр анхаарч байгаа юм бол. Гэтэ бид нэр жогч жаргаагүй гэсэн үг шүү дээ. Ерөөсөн Монгол улс үргэлж жаргалын индексээр гайгүй байсан байх л гэж боддоч шүү дээ ерөөсөн. Тийм шүү. Ер нь бол тийм. За би юу яг сүүлийн ярьж байгаа юм чинь бодож байгаа дараагийнхаа асуултыг асуундаа гэж бодож байсан юм уу марчлаа гэдэг. Йоо хитгэн олон асуулт асуух гэж байгаа тэр дотор төрөлдсөн юм шиг. Гүү чиний ярьж байгаа юм руу чи ингээ орчоод ах юм. За нэг ийм байна л да. Би чамаас бас нэг ийм асуумаар байна. Хотын соёлын талаар асуумаар. Дэлгөөний өтөрс Улаанбаатар хотод ирж амьдрснараа бас бит хоёр өөрөө өөртөө бас энэ хотын соёл гэдэг юм ийм одо хүмүүст ойлгуулах хэрэгтэй юм байна. Дээрээс нь бас ингэ түгээх хэрэгтэй юм байна гэдэг аюулсаа ойлгуулсан. Тэгэхээр
чи сүүлийн 10-12 жил Польшийн Варшавд амьдарч байгаа тий. Тий, Краковд амьдарч байгаа. Краковд амьдарч байгаа. За Варшавар ингээд ирж очим бас мэджил байгаа шүү дээ. Хүмүүс яаж амьдардаг тий. Тэнд хотын соёл гэж яг юу хэлээд. Манад байхгүй юм л хотын соёл тэнд байна уу? Байгаа бол юу нь байна? Бид нар одоо чамаар дамжуулж Варшав, Краков хотын соёлыг чамаар дамжуулж мэдэж авах гэдэг шүү дээ. Тэр яг юуг тэнд хотын соёл гэж хэлээд байгаа. Өнөөдөр зарим нэг уусуудаас ингээ асуухаар хотын соёл гэж юу вэ гэнгүүт. Хотын соёл гэдэг бол карманда хогтой явдаг хүний үг тий, хого хайдгүй хүний хэлн мэлн энэ төр гэл тэгэл нэг сони юм. Би тэрэн дээр айгүй сонин санагддаггүй. Энд чинь хого гудамжинд хайж болохгүй гэдгийг чинь жоохон цэцэрлэгт байхаас л ичэд болохгүй гэдэг болохоос энэний хотын соёлтой холбож тайлбарж тэр хүүхдэд ойлгуулж байгаа тэнэг хэрэг байхгүй. Чи болохгүй нөгөө нэг жорлон бийцчихэд усаа татах. Энэ бол хотын соёл юм а гэж яривал одоо жутхгүй чи яа харахгүй хийх л ёстой зүйл үсттэй тий. Бичигдээгүй хууль гэдэгтэй адилхан. Тэгэхээр ийм нэг хийх л ёстой зүйлийг яагаан хотын соёл гэж яриад тэрнтэй хольж ингэ яриад гэдэг их гайхаад байхгүй. Тэгэхээр тэрэн дээр чи нэг мэдээлэл өгөөч. Үнэхээр тэнд гудамжинд хого хаяхгүй байгаа нь хотын соёл байгаад байна уу? Яагаад вэ? Нэг жишээ хэлье. За дараа нь үдс болоо хэлэх үү? Эсвэл үдс болоо хэлчихээ дараа нь жишээ хэлэх үү? За жишээ нээс эхлэе. За жишээгээ эхлэх хэлье. 14 жил болж байна тийм ээ. Зум Монголдо ирнэ л дээ амралтаараа. Зарим зунгууд нь ажиллах гад иш тийш явчихдаг гэсэн. Тэг чин ажиллахгүй бол ойтон чийцээ. Тэгэд миний анзаарсан зүйл бол би очсон чинь гудамжинд нь хог байхгүй. Нэг их хогийн сав харагдахгүй. Машин бариад явна. Яг машин бариад ингэдэг явна шүү дээ тий. Ингээд туслах замаас 10 машин орж ирэх гэж байгаа тий. Бид нэр ингээд нэлээд олоола. Ард хідэн машин сигналж байгаа ч хамаагүй яг нэг хэн дөрөвтэй. Нэг машин оруулна. Дараагийн машин орно. Дараагийн машин оруулна. Өөрөлдөл эхний ерөөсө ард хідэн машин хамгах нь хамаагүй хизээ төлөндөө арахгүй. 10 машин явжгаад эхний 10 машин яг туслах замын 10 машин оруулдаг. Бичигдээгүй дүрм. Эхлээд туслах замын машин ирлээ хүмүүс тогсаад өгнө. Яг энэ хүнд өөр орох боломж байхгүй байхгүй. Нилээн холцсон. Орохгүй бол хүлээж ийн. Хизээ тарихгүй. Сигнал байхгүй. Би 14 жил сигнал сансаг үрж штэ тэнд. Тэсэлж байна. Тэгээд ингээ машин орлоо, дараагийн машин зөнгөөрөө. Машин оруулна. Энэ стрессийг багасгах хийчихэж байгаа зү. Тэг. Нөгөө машин үнэхээр яарад орчих юм бол энэ хүн зөксчлээ. Хин нэгэн зам тавтал хизээж үл, хизээж урд дуран дарахгүй. Энэ осууд чинь хэдэн мянган жил бөөнөр амьдэрчихэж байгаа. Тэр яг энэ мундаг гэж байгаа юм биш. Энэ нь өөрсөнд нь амар байгаа байхгүй. Зүгээр ингээд хин хиндэ амар л амар зүгээр тэгээд би оруулах явах бодох чинь байхгүй зүгээр ингээд нэг л машин оруулах тэгээд нэг машин орсны дараах нь ороод ирчихвэ гэж ямар ч айх юм байхгүй зэ яг л нөгөө дараагийн машин оруулах бүр ингээд төгжирчдэг учраас шахаас өөр аргагүй шүү дээ тэгээд нөгөө машин орохгүй мэдчих юм чинь тавын орчоод нөгөөт нь хүлээж л орохгүй шүү дээ бүр зам тавиж өгөөд би ихлэ мэдгүй хоёр машин орцсон чинь цагт орохгүй байгаа байхгүй тэгээд би яа явах гэсэн болов тайланд харчих миний ард ор ордог юм да эцрийг хүчлэн ойлгохгүй байхгүй тэр үл өөр байгаа а хоёр жишээний хоёр дахь хэсэг бол Ясан гэхээр тэгжээд нэг зуны хамралтаар Итали аяллаа. За. За хэвээ Монголд бол хамгийн соёлтой газар. Итали бол зам амар юм лээ. Дайрж алчгаал, машин талчгаал. Европ орн мөртлөө. Хөөх тийм үү? Ромд исэн. Тэгсэн чинь нөхөн орн хажуутлахын нэг жижиг хот байгаа. За тэнд явах юм бол чи баг амд ирэхгүй гэж байгаа. Тийм амар явдаг гэж байгаа. Тэгэхээр зөвхөн Европ л биш. Тэр орн тийм байх. За тэгээд тэгсэн чинь сүүлийн яг 2 жил Украинаас 1 сая, баг 2 сая баха. Цагаачдаг пош авья гэсэн. За. Украинаас. За, тэр жолооч нар чинь машин бариад эхэлж байгаа. Гудамжинд явж байна, тий. Украин хүмүүс орж 2 сая хүн ороод ирлээ шүү дээ. За, тэгээ юу болсон бэсэнс чинь би сигнал сансдаг болж эхэлж байна. Гарцсан дээр дайруулгаа алж эхэлж байна. Гудамж нөл хог болчлоо. Тэ мэ? Паркуудад хүмүүс ганц хоёр пив ууж эхэлж байна, гадуур ууж байна. Уудаг байгаа. Пив бааранд уух хэрэгтэй байхгүй тийм ч. А, тэгэнгүүт юу болж ийнё гэхээр бүтэн жил тийм болж байгаа. Паш учн уралдаал, ажил дээр чуулаалс тийм хэцүү байна ингээл. Өдөрлөс чинь гадуурхаал. Гэхдээ манай төр засаг нэг л оруулж ирэх шийдвэр гаргасан. Одоо ингээд банд нь тасахгүй, одоо өөр арга байхгүй. За тэгэнгүүт яаж нэг гүнгүүт цагдаан нар нь гудамжаар яваад эхэлж. Хаанаасаа тэр их цагдаа гарч ирдэг. Хог хаялаа. $77 ч юу тийм бай. $30, $20 торгож байгаа байхгүй. Гарцаар ногоон гэрэл гараагүй хад гарлаа. $40. Торгож эхлэхгүй юу? Би энэ тэнэг цагдаа цагцсан. Шууд. Тэгээ нөгөө 40 сая хүн чинь 2 сая хүн ороод ирсэн чинь жоох ингээд ихтлээ шүү дээ. Жилийн дараа яасан бэ гэсэн чинь бодо буцаад хоггүй болж эхэлчихэ. Одоо эхэлчихэ.
Жилийн дараа юу? Тий, жилийн дараа. Гэтэ Пошин үед бол тэр чинь хэдэн мянган жил амьдэрсэн хүмүүс шүү дээ. Жил айгу богино хоо. 2 сая хүний жилийн дотор хүмүүжүүл чадчихлаа шүү дээ. Яг хоо эхэлж байгаа. Илт юу гараад эхэлж байгаа байхгүй. Илт одоо нэг өвөр болохгүй байна л гэсэн юм. Тэр яг нүдэндээ гарч байгаа процесс учраас би нэг чамаа асуусан болохоор хэлж байгаа. Би ийм талаар болдог гэж хэсэн анзаарсан ч үгүй. Надад бол хүүхгүй хоггүй шүү дээ. Хүү хоггүй шүү дээ гэдгийгсэн байхгүй. Тэгээд юу харж ийнэ гөр хоггүй ээж болтыг би эхлээд үгүйсэн юм байдгийг гэж бодсон. Цогтой байж болтыг харлаа. Буцаад хоггүй ээж болтыг харлаа. Их сонин гурван юм арчиж байгаа байхгүй. Тийм бай. Өөрийн ч анзаарлаа гэж чамаа асуугаад би энийг хизээж бодохгүй байх байлаа. Сигнал сонсохгүй 14 жил болжод 2 жил сигнал сонсож үзлээ тийм ээ. Ингээд ийм өөрчлөлт болдгийг юм. Тэгэхээр хин нэгэн энийг засахгүй болохгүй шийдвэр гаргаад цагдаа нарыг ингээд зүгээр гарцсан дээр ингээд зогсож байгаа л Яхон хүнийг энэ цагдаа нь торгодгоо байхгүй. Гэсэн чинь нөгөө машин байхгүй ч ногоон гарлаа гарсан хүн чинь улаан гэрлээ гарсан хүн чинь тэр чинь дөрөнд өрцөн болчихж байгаа байхгүй. Гүйж очиод торгуулаад төл гिचж байгаа байхгүй. Ийм юм болдгийг. Паркер цагдаа нар 2-2-оор яваал. Хин нэг пив бол Пош үгүй гэхгүй шууд торгоод эхэлчихэ. Паркууд одоо нийтийн паркууд чинь пивууж болно уухгүй болохгүй гэдээ ангилсан байдаг байхгүй. Ингээд жоохон гол молтой ирэг дээр чинь пивууж болно. А хүүхдүүд тоолдог паркт пивууж болдог. А отопи үзэл бодлоо хэлээ. Аа. Тэгэхээр яг нэг одоо хотын соёл гэдэг чинь нийгмийн соёл гэсэн үг шүү дээ. Аа. Тэгвэл нийтээр хэм хэмжээтэй байх юм бол гэж боддгий. Тэр нь яг гэж бол өөртөө амар. Тэгвэл төсөөлөд үзэлтэй. Машинаар орох болгондоо мөшөргөчх болоо яачих болоо сигналдаад ингээд би 40 жил машин барьмааргүй л шүү дээ. Энийг би өөрөө ойлгохтол надад хэдэн жил болох болов уу гэдэг. За би бол 20 жилийн дараа би энийг ойлгочихвол надад бол би яг нийгэм гэдэг утгаараа болж байна. Аа. Гадаад очиад ямар би өөрчлөлтсөн биш. Тэдний үсгэсэн юм дээр очиад гайхаж байгаа асуудал та. Тэгэхэр би Монгол муухай байна гэж хэлэх өгт өсгөө. Энэ бол зам ясны л асуудал гэж бодож байна. Тийм. Сая чиний хэлсэн юм дотроос чинь зүгээр л танд өөрчлөлт л амар байхгүй яг үнэ. Тийм биз дээ. Нийт ийм хэмжээ гэдэг чинь тийм. Хэнийг нэг хохирох гээд аврах гээд байгаа биш. Аа. Тэ, ер нь бол 10 машинд болгонд нэг нь болгонд зам тавьж өгнө гэдэг өөрө 10 машины ар зогсон нэр байхгүй юу? Аа. Тэ, ар зогсон нэр чинь бодитоор одоо тийч амар их алдагдал байхгүй. Би ингээл дайраал явчих гал хүрх газар хүрх байсан чинь гэрлэн дохон дэр миний урд 10 машин орно гэдэг чинь одоо байж ушгүй хохирол үстэй. За. Яг бодитоор хохирол. Гэтэ би өөрөө тэндээс ингээ орох гэж байгаа бол стрессгүй надад нэг зам тавьчихвал гоё байв, тэ. Тэгэд энийг ингээ цаасан дээр бичиж тооцоолохгүй. За би ингээд стресстэй орно 40 жил амьдраад машин барьвал, тэ. Миний эрүүл мэнд яах вэ? Нэрв яах вэ? Би 10 минут хүлээвэл яах вэ? За би 10 машины ар зогсно гэдэг цаасан дээр тооцоо гаргаж үзэл. За би аль нь дээр юм бэ гэдгээ сонгосон дээр. А төргний машины хувьд бол тэр чинь шал өөр асуудал шүү дээ. Хүний амьэр гэж байгаа тохиолдолд тэр бүх дүрмийг зөрчөөд л явах хэвээр. Тэр та төргний машин шиг яарч ийнө гэдгээ тоцоолол гэж би хэлж байна. За тийм ээ нэр үнэхээр ойлгуулж өгч чадлаа. Тэгээ ойлгосон биш шүү. Би хувийнхаа үзэлтийг л илэрхийлж байгаа шүү тийм ээ. Би хинэг нэг ойлгохгүй зүгээр миний хувьд ийм байна. Гадаадын хувьд нь ийм байдаг юм байна. А тэгтээ би ч юм жишээлсэн шүү дээ. Итали дэлхийн одоо номер 1 ард түмний дэ нэг гэхдээ тийм биш. Энэ орон барны онцлог шүү. Аа. Тийм байх тийм. За тэгээд сонсож байгаа улсууд өөрсдөө бас нэг бодож хоёрыг тунгаах байлгүй дээ. Тэгээд за тэгээд өнөөдөр бас ингээд подкастад гоё яриад бас зөндөл сэдвэр хоёлыг ярьлаа шүү дээ тийм. Ингээд сайхан яриад үзэл бодлоо хуваалцсан баярлалаа. Тий. Тэгээд одоо таны одоо улаан фэнүүдэд таныг уулзуулсандаа маш их баяртай байна өнөөдөр. Тулгаа яасан бэ? Сонсогч нь баярлалаа. Тулгаа яасан бэ? Тулгаа яагаад орохгүй байгаа юм бэ гэхэл тэгээдсэн. Тэгээд өнөөдөр шуу Улаанбаатар хоттой нэг уулзах шанс гарлаа. Тэгээд сүүлийн асуулт. Одоо байгаа одоо яг 90-ад оныханд 2000-ад оны тэгээд 2000-ад оныханд ч одоо ингээл 20 хүрчлээ шүү дээ. 90-ад оныханд ингээл 30 хүрчлээ шүү дээ. Энэ залуучуудад гой юу хэлээч. Тэд нэр зориул зөвхөн. Тэр надаас дүү гэж бодоод хэлчихээ заяа би. Тийм мэдээч хамаагүй дүү ирсэн. Яг миний анзаарсан зүйл одоо нэг нийгмийн үзэл байх тий барууны үзэл гэж байна. Аа. А Монголын үзэл бол яг хуучин цагийн үзэл байхгүй. Аа. Тэр энэ хуучин цагийн үзлээс барууны үзэл рүү шилжих процессд им үзэл бодлын им зөрчлүүд их гарч байна. Аа. Тэр үед энийнч биш энийнч биш аль нэгийг нь сонгороо л гэж хэлээ та. Аа? Энийнч биш энийнч биш. Аль нь ч биш биш байгаасаа.
Эсвэл барууны үзлийг сонго. Аа. А хоёулынгийн битээ сонгож. Хоёрын хооронд битээ болоосаа гэж байна. Эсвэл одоо хуучны уламжлалт юм а сонгоод өөрөө амьдрал. Тэр муухай гэж юм шиг. Хоёр өөр үзэл байхгүй. Тэр хоёрыг холих юм бол юу ч биш. Нэг алхам уршлаад, хоёр алхам уршлаад, нэг алхам уршлаад, хоёр алхам уршлаад тэгсний дараа юу болох вэ гэхээр яг энэ хүрээнээс нь холтоогүй л байх байх. Аа. Тэгэхээр нэг зүг чигээ барьж аваад тийшээгээ илүү тэмүүлэрэй л гэж. Үнэхээр барууны хөвгөлийг одоо үз баримлыг дагах гэж байгаа бол тэр их сайхан зөөлж биш, гоё зөөлж биш, маш хүнд зам. Хуучин үз баримтлаа баримтлаад ер нь үзлийн баримтлыг нэг чанд барьна гэдэг чинь ер нь бол дэлхийн төвхөнд хэцүү байсан зүйл шүү дээ. Тэр тэрийг үнэхээр баримтлах гэж байгаа бол яг нэг зөв зөв барьчаалык тэрнтэй одоо яг үнэн шүү дээ. Үт хууштайгаас гадна үнэн ч байгаасаа. Тэгэхгүй нэг ингэж явж яснаа, нэг ингэчмээр ч юм шиг, нэг ингэснээ нэг ингэчмээрж явах шиг байх юм бол хамаг хүч чинь тарамд шүү л гэж хэлээ дээ. Энд гэхдээ их философийн гаралтай үг. Энэ зөвхөн энэ үгэн дээр баг би хувьдаа 5 жилиг зарцуулсан байх гэж боддог. Зөвхөн энэ үгийг ойлгохын төлөө өөртөө. Ти одоо яг алийг барьж байгаа юм? Аа? Одоо харин алийг нь барих вэ гэдээ 5 жил маань 6 жил болчих гээд тийм шүү дээ. Тэгэхээр одоо би өөрөө бол ус асар залуу гэж бодож байгаа. Тэгэхээр би одоо дахиад надад би 4 жилийн дараа алийг үзээрлээ бийг олно гэж бодож байгаа. Аа. 4 жилийн дотор. Тэгээ нийтээ би 9 жил зарцуулж шүү дээ. Зөвхөн үзээрэн талаа шийдэх юм толд. Аа. Одоо 9 жилийн дараа би үзэл баримтлал барьчих юм бол яг тэргээрэл дагна. Аа. Нөгөө Америк хэрэглэгчлийн колл хэлдэг үстэй. Чи төлөө хахлах гэж байгаа энэ үнэн л юм болов сүхрэл ирэл гэдэг юм шүү дээ тийм ээ төлөө хаалгах гэж байгаа л үний юм бол тэнтэй л адилхан яг би аль үзэл баримтлыг баримтлахо гэдэг чинь шууд нэг өдрийн ч юм уу би ерөөсөө энийг дагая ч юм уу эсвэл энэ шашныг ч шүтээ гэдэг үү шүү дээ тэгэхээр үзэл баримтлаа байхын тулд нэгэн хэсэг цаг зарцуулж хагаад магадгүй хоёр дахь хэлэх үг маань үзэл баримтлаа нэг чигийг гаргахын тулд тэндээ цаг зарцуулаарай л гэж хэлээ да кино үзсээр байгаад үзэл баримтлаа олно гэж байхгүй шүү тэгэхээр тэндээ маш их цаг зарцуулаад үзэл баримтлаа олоорой. Тэгээ тэр чинь би 4 жил олцсон гэж бодоод олоогүй юм байна. Олцсон гэж бодоод олоогүй юм байна. Ингээсээр байгаа. Аа. Окей. Үс баримтлаа олчих юм бол хүн өөр болчтой шүү л гэж хэлээ да. За. Сүүлийн асуулт болгоод тий сая сүүлийн сүүлийг ялаа асуух гэдэг шиг. Сүүл ямар ном уншсан? Хасын жир. За. Би цөндөө хийцээ харгаж үзүүлэх үү? Яг тэгж бодсон юм юу. Тий. Хэсэг дуустал үз. Хэсэг ойно болсон үү лээ. За баяр. Хэрвээ яг хоо энийг залуу байх тусмаа л уншсан дэр. Аа. Тэг санагдсан уу? Тэг тосцсмаа л илүү үр дүүтэй. Бүр 12, 14, 16 тэг санагдсан. Аа. Өөр ямар гой наалтдтэй вэ гэж бодсон ш. За баярлалаа. Би харин чамд яг ном бэлгэлэх гээд өгөн тэгэд яасан. Тэгэд за яах вэ? Тийм. Би ном дээр чи гар хэсэг зурулна гээд номыг чи төрөл дэлгэр асаасан. Бэлгэлсэн ном яахгүй. Хоошоо тэг гой соёл өгдөг юм. За. Хэлчих. Одоо манай одоо ингээд жишээ барууны соёлоос хэлж штэ. Аа. Хэрвээ хин нэгэн найз чинь ямар нэг юм хийсэн бол хамгийн анхных нь бүтээгтүнийг заавал мөнгөөр авах гэдэг. Ямар гоё юм бэ. А энэ одоо ингээд соёлын зүгээр авах штэ. Найз чинь байх юм бол чи үнэгүй хөлчлүүл гэж. Найзуудтай одоо ингээд чи найз чинь юм бол одоо энэ дээр бол одоо би чи нөгөө эхлээл тим байсан. Тин 14 жил болсон учраас одоо манай байгууллагын нэг хүн тусдаа байгууллаад гарлаа. Ямар үйлчлэгтэй хэрэггүй байсан ч ихний сарын хөдлөж авдаг байхгүй найзууд нь цуглаж байгаа. Нөгөө ихнийх нь хөрөнгийг босгож өгч байгаа байхгүй юу? Чи зоригтой нийс юм чинь би чам үнэлж ийнэ гэж. Эндээс илүү би чам тусалж чадахгүй гэж. Тэгвэл их тус биш одоо үнэгүй авч байгаа биш яг одоо зүгээр чадчих байгаа юм тэр байхгүй маа гэд ингээд нэг сарынхыг. Тэгээ нэг 50 найзтай бол 50 сарынхаа юм нэг аав ээж одоо их танил найзууд нь шууд одоо 50 ном авдаг ч юу тийм ээ. Игэл аваа гэртээ хадгалчихдаг. Эсвэл зарим нь аваа буцаад өгсөн ч байдаг. Өөртөө чи нэг дахиад зараарай гэж. Яруусаа муухай зүйл биш их өөрөнгө шүү. Тийм учраас би уламжлалаар хэдэн ном аваад таарал бүгднээр нэг араас зурулах гээд очсоогоо. За баярлалаа. Монголд бол наа чи эсрэгээр байд юм байх. Найлс нь одоо аль ч буруу гэж хэлэхгүй харин зөв гэж хэлэхгүй. Зүгээр би нөгөө өөрийнхөө одоо 14 жил пост сурсан гэдэг ясаа дагаад чамд ихчлээ шүү. Монгол бол найз нь юм гаргачихлаа чи төсгөө найз нэг кофе шоп би ачаад буруу гэж огт хэлээгүй шүү. Заавал очиад нэг үнгүү уух га дайраад ээж шүү. Тэгвэл даваа тий дахиад нэг юм байгаа. Тэгвэл тэр чинь тэр байгууллага нээчлээ шүү. А дараагийн удаа тэр хүн чинь чи тэгвэл одоо 50 ширхэг нэм хотлоо авчлаа шүү. Чи 20 ширхэг үнгүү үйлчлүүлэрэй гэж болно шүү. Тэр хүний ирэх байхгүй. Тий тэр бол ерөөсө хүний ирэх шүү. Тий. За. Та ингэ дуусгая. За тийм байж л төсөө. За.